Баялагтэгчдийг дэмжин төсөөлөх хөтөлбөрийн хүрээнд Говьалтай аймгийн 9 булаг суманд байрлах Халиун булаг сүжмэлийн цехийн үйл ажиллагаатай танилцлаа. Тусаа сүлжмэлийн цех нь 2012 онд байгуулагдсан бөгөөд хоньны носоор 30-аас 40 төрлийн бэлэн хувцас үйлдвэрлэж зах зээлд нийлүүлж байна. Үүсгэн байгуулагч байгаль маань 1992-2000 онд Улаанбаатар хотын Говь компанид сүлжигчээр ажиллаж байгаад компани нь ховд гарснаар өөрийн гэсэн өрхийн бизнес эхлүүлэхээр сэтгэл шулуулжээ. Тэрбээр анх нөхөртэйгээ 5 хантаа гэрт үйлдвэрлэлээ эхлүүлж байсан бол удалгүй Говьалтай аймагт шилжин ирж сарын 150 мянгаар ажлын байр түрээслэн бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж байгаа ч. Байгальмаа багасаал загвар зохион бүтээх сонирхолтой байсан нь өрхийн бизнес эрхлэхэд дөхөн болсон нь лавтай. Тэрбээр аймгийнхаан хөдөлмөрийн хилцээс зээл авч цаашид үйлдвэрлэлээ өргөжүүлэн олон хүнийг ажлын байраар хангаж шин загварын бэлэн хувцас үйлдвэрлэх зорилготой. Тэрбээр иргэдийг сургаж ажилд авдагч тэр бүрээ тууштай ажиллах хүн олдохгүй өнөөдрийн хүрснийг нуусангүй. Тэд анх сүлжмэлийн цех байгуулахаар жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас 10 сая төгрөгийн зээл авч үйлдвэрлэлээ эхэлж байсан бөгөөд шаргу хөдөлмөрлсөний эцэст өдгөө зээлээ бүрэн төлж барагдуулжээ. Байгальмаа өмнө нь хонь, тэмээний ноос, ямааны ноолуураар бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байсан ч борлуулалт муу байсан учраас хоньны ноосоор дагнан бэлэн хувцас хийхээр шийдсэн байна. Учир нь хоньны ноосон бүтээгдэхүүн нь эдэлгээ уурд өртөг баг арчилгаа шаарддаггүй байна. Тэгвэл халин булаг сүлжмэлийн цехийн хоньны ноосоор дээл, эрэгтэй эмэгтэй цамц, даашинз, богино өмдөөлөн хүүхдийн бүх төрлийн хувцас үйлдвэрлэдэг юм. Тэд бүтээгдэхүүнээ аймагтаа борлуулахын зэрэгцээ Завхан аймаг руу нийлүүлдэг байна. Түүнчлэн ховд аймагт зохион байгуулсан үзэгсэн худалдаанд оролцож шагнал урамшуулал хүртжээ. Үйлдвэрлэлийн оргил үеийн 10 дугаар сараас 2 дугаар сарын хооронд байдаг ч зуны өдрөлд гэр бүлийн 2 сул зогсолт хийж цаг хугацаа алдалгүй бүтээгдэхүүнээ үйлдвэрлэсээр байдаг аж. Байгальмаа хэрэг үйлдвэрлэлийн өргөжүүлэн ажиллах хүчээ нэмэгдүүлвөл нийслэл рүү бүтээгдэхүүнээ нийлүүлэн гэлээ. Түүний энэхүү зорилго биелэл олбол хоньны ноосон бүтээгдэхүүнээ нийслэл төдийгүй гадаад орн руу экспортлох цаг удахгүй ирэх нь гарт цаг байлээ. Сонсогч та бүхэн яг одоо Баялагүтээ сэтгүүлийн 2015 оны 2-р дугаарыг сонсож байна.